Байна уу? Байна. Оо, сайн байна уу? Долгор эгч мөн үү? Мөн. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрүүлж байна уу та? За, баярлалаа. За, тантай хөдөө нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд алдарт эхийн одонгоороос өнөөдөр энгэрийн малгай алгуулсан дан халуун баярыг хүргэе. За. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулан таны бас баяр дээр баяр нэмж Хэнтий аймагт суугаа таны хайрт дүү Сэлэгмаагаас нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. За. Тийм, дүүгийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл дамжуулж өгье танд. Энэ өмнө хайртай эгчдээ энэхүү сайхан оройн мэндийг хүргэе. Хамгийн түрүүнд эгчдээ бас алдарт эхийн одонгоор энгэрийн маль алгуулсан дан халуун баярыг хүргэж байна. Оройтож мэнд хүргэж байгаа дүүгээ уучлаарай та минь. Нар дутах хорвоод та минь гэрэл болж, нас дутах хорвоод жаргал болж, үзэмж дутах хорвоод чимэг болж, өргөл сэтгэлээсээ инээж яваарай. Эгчийн минь оронд эгч болж байдагт баярлаж явдаг шүү танд. Таныгаа бас үргэлж гомдоож байдаг муу дүүгээ уучлаарай. Эгчдээ эрүүл энхэн нурмаагийн хамгийн сайхан бүгдийг аз жаргал тэр л сайхан бүгдийг хүсье. Танаараа үргэлж бахархаж явдаг шүү. Эгчдээ хязгааргүй хайртай шүү гээд дуучин Өлзийсайханы дүүтэйгээ дуулсан үүрдийн эгч шиг хэмээх эгч дүүсийн тухай сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёулаа дүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр алдарт эхийн одонгоор энгэрийн малайлгуулсан хамгаас хайрт Долгордоо халуун баярыг хүргэе. Сайхан эгчдээ хязгааргүй хайртай шүү гээд хайрт дүү Сэлэгмаагаас илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэг Долгор эгчтэйгээ холбогдъё байна уу? За, тэгэхээр биднээрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүүдээ хандаад хэлэх үг байгаа болоо. За, баярлалаа. Бас маш их баярлалаа. Гэнтийн бэлэг байж чадлаа. Хайртай шүү дүү нартаа. Цаашдын амьдрал бүгдэнд над чаргал сайн сайхан бүхнийг хүсье. За,. За, тэгэлгүй яах вэ? Маш их баярлалаа. Таныхаа амьдралд бас энэ урвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь бие сайн бодоорой урт насалж удаан жаргахыг тандаа бас хүсэн ерөөе. За, баярлалаа. За, оройг сайхан өнгөрүүлээрэй, сайхан амраарай та. За, баярлалаа. За. Баярлалаа. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Танд баяртай. За.